Тодорхой одоо хүүхдийн эрхтэй холбоотой заалтууд маань хэр орсон бэ? За тухайлбал энэ хүүхдийн одоо сэтгцийн элемент за тэгээ бүх төрлийн одоо цахим хэрэглээ болон одоо бусад масруулах бодисын донтололт за дээрэс нь одоо хүүхдийн амин оролтын асуудлаар одоо хамгаалах заалтууд юу гэж орсон бэ? За ер нь бол одоо цагдаагийн мэдээ баримтаас үүсгэд өсвөр насныхны дунд одоо саяны дурцсан сэтгцийн асуудлууд за сэтгэл гутрал за амин оролт бол жилэр тутам нэмэгдэж байна. Тэр энэ тал дээр бол манай нийгмийн хөдөлмөрийн яамны за нийгмийн хамгааллын бас чухал асуудал багт энэ ямар залтууд орсон бэ? За энэ ташрамт хэлэхэд өнгөрсөн хаврын чуулганаар батлагдсан одоо сургуулийн өмнөх болон ерхий босрын тухай хуулинд манай ерхий босрлын одоо бүх сургуулиуд сэтгэл зүйчтэй байна гэдэг энэ залтыг бол манай байгууллагын гишүүд оруулсан байгаа. За тэгээд дээрэс нь одоо цэцэрлэгч гэсэн мөн одоо сэтгэл зүйчтэй байж болно гэсэн залт байна. Тэгэхээр өнөөдөр бол Монгол улсад төрийн өмчийн болон төрийн бас хүмүүс 848 сургууль байгаа. Тэгээд ер нь бүгд одоо сэтгэл зүйчтэй болоо ажиллах хэвээр. Тэгээд энэ бол асар чухал юм аа. Үе тэнгийн дээрлтгэлд за тэгээд гэр бүлийн болон одоо бусад ямар нэг асуудлаас үүдсэн одоо сэтгэл зовчрал байна уу? Сэтгэлийн одоо гэмтлүүд байна. Энэ болгон дээр тулж ажиллах гол хүмүүс бол сургууль дээр бол сэтгэл зүйч байгаа. Тэгэхээр ер нь одоо хүүхдийн хамгааллын асуудлаас манай босрч тухайн юм. За сайт бол нэлээд малын ажиллаж байгаа. За тэгвэл одоо яг энэ газар энэ хуулийн дээр сэтгцийн эрүүл мэндийн холбоотой хүүхд хамгааллын залтууд юу байна гэдэг асууя. За хоёр даарт нь за хуулийн маань нэг одоо бас цаашаалтаа шинэ одоо согцолтой асралт гэр бүл гэдэг юу орж ирсэн байна. За ер нь одоо Монгол дахь одоо хүүхдийн эрх юм бол одоо бусад тайлан зөвлөмжүүдэд олон улсын байгууллагын өгснэг зөвлөмж бол энэ хүүхдийг аль болох одоо гэр бүлийн орчинд асра хамгаалж хүмүүжүүлэх нэг чухал. Тэр дотор одоо тэнмэл болон одоо эрсэл нөхцөл байгаа. Хүүхдүүд аль болох гэр бүл дотор өсөх нь чухал гэдэг энэ зөвлөмжүүд өгсөн байдгийг. Тийм учраас нийгмийн авалт хөдөлмөрийн сүүлийн 10 гаруй жилийн туршид бол энэ асралт гэр бүл гэдэг ийм одоо төсөл хэрэгжүүлж ирсэн байдаг. За тэгэхээр ер нь одоо яг Монголын нөхцөлд энэ одоо хүүхдийг асралт гэр бүл буюу ийм айл дөрчлүүлж өсгөхөд нийт одоо хэдэн хүүхд ингэж өссөн бэ? За энэ асралт гэр бүл төссөн хүүхдүүдийн маань одоо зан чанар төлөвшөл ер нь одоо хэр байна? За ер нь монголчуудын дунд одоо асралт гэр бүл гэдэг энэ одоо шин хүүхэд хамгааллын за гэр бүлийн энэ одоо соёл нэвтрүүлэхэд ер нь одоо хүмүүс манд хэр хүлээж авч байна аа. Тэгээд хуулиараа бол нөгөө нийгэм хамгааллын хуулиар бол яг асралт гэр бүл нэг тодорхой хэмжээний мөнгөн дүн бүхий нь хүүхэд тарсны урамшуулал авдаг. А тэр нь одоо энэ хуулиа дагаад нэмэгдэх үү гэдгийг асуумаар байна. За гурав дарт нь энэ яг одоо гэр бүлийн орчин дах за түрүүн бас зарим гүшүүд нь асууад байна л та. Нөрөг төрлийн болон одоо гэр бүлийн орчинд одоо хүүхдийн үчирхэл хамгийн их гардаг. За тэр дотор одоо нөгөө гэр бүлдэх одоо бэлгийн үчирхэл бол ур төрлийн их гараад байгаа. Тийм учраас яг нэгжтэр ажиллаж байгаа хорооны нийгмийн ажилтан за анхан шатны одоо хамтарсан баг маш одоо чадварлаг байж байгаа. Тэр эртэл нөхцөл бүрийг одоо үнэлж хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр нийгмийн хамгааллын хуулийн төсөлд маань яг анхан шатны байгууллагын үүрэг оролцоо сахиуртыг одоо хэр нэмж байгаа вэ? Гэдэг бас тодруулж асууя. За, энэ хамгаалалтан сайд хариулъя. За, мөнх цэцэг гишүүнд талархаж байгаа. Манай мөнх цэцэг гишүүн маань бол анх удаа ер нь гэж хэлж болондоо ер нь энэ сургуулийн үе тэнгийнхний дээрлэгэлтийн асуудлуудыг энд би гаргаж ирж нийгэмд одоо шүглүүлсэн ийм гишүүн. Маш их далд одоо болж байгаа. Ер нь бидний нүдний далд яг юу болоод байна? Юу тохиолдоод байна гэдгийг бид нараас бүрэн мэдэж чадахгүй байгаа шүү дээ. Өнөөдөр ингээд статистик харахад манай хоёрын ам хоёлоо өөр тоотой сууж байгаа. Одоо шинэ манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны саяын одоо их хурл дээр хийж байгаа өгж байгаа тоо бол одоо эрсдэлтэй хүүхдүүд 4270 хүүхд гэдэг хүүхд тоо ярьж хагаад манай яам дээр хийж байгаа сургуулийн хэмжээнд нийт сурлын эрсдлийн үнэлгээний хийсэн байдлаар бол 55961 хүүхд гэж гарч байгаа. Монголын төр бол ингэж ажиллаж болохгүй л дээ. Нэг л тоотой байх хэрэгтэй бид. 14,000 хүүхд эрсдэлт байгаа даа юм уу? Эсвэл үнэхээр 55,961 хүүхд эрсдэлт байгаа юм уу гэдэг. Ингэжээж бид нэр одоо зөв асуудлуудаа тодорхойлж ээж, оншоо зөв тавьж ээж одоо эмчилгээг л хийх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ эрсдэлт байдал бол бас ийм байгаа. Бид нар бас энэ гашуун үннийг бол бас хэлж явах хэрэгтэй гэж ойлгож байна. За ингээд энэ 55,961 хүүхдээс яг үе тэнгийн дээрлэгчлэлтийн тохиолдолд ихэр 11,000 мөн хүүхэд одоо үе тэнгийн дээрлэлтэд өртсөн байна гэдэг энэ аимшигтэй тоо шүү дээ. Бас их том тоо. За тэгээд бид нар ямар ч хэлсэн нэг дэвшил бол энэ боловсролынхаа хууль дээр одоо сургууль бүхэн сэтгүүчтэй байх ийм эргэцүүн зохицуулттай болсон.
За сүүлийн 2 жилд манай боловсролын салбарт хийсэн томоохон ажил нүдэн тарагдхуйц, гарт барьцхуйц ажил бол энэ сургуулийн сэтгэл зүйчдийг бэлдсэн ажил байна. Ер нь ингээд судалгаа хийгээд үзэхээр ковидын одоо энэ сургууль удаа хугацаагаар хаасны хор холбогдол сөрөг нөлөөнүүд нь маш их гарсан. Буруудын 2 нь одоо сэтгэл гутралтай байна гэдэг ийм тооцоо судалгаанууд гарч байгаа. Тэр үсэн үсээгөө цаашдаа бид нар энэ одоо альфа үеийнхний нэг онцлог бас байна. Тийм учраас хэл одоо энэ сэтгэл зүрхний боловсрол буюу одоо ингээд энэ хүүхдийн төлөвшлийн асуудлуудыг бид нар ер нь нийгмээрээ нэг одоо шүлэж, нийгмээрээ нэг ойлгож, дүгнэлт хийж одоо сэтгэлгээ хандлага одоо нэг өөрчлөх ийм цаг бол үнэхээр ирсэн байна. Хаалга тогшоогүй хаалга нэгэд ороод ирсэн байна гэдэг одоо бас би бүр нийгмээрээ энэ асуудлуудыг ярих хэрэгтэй. Тийм учраас эцэг эхчүүд, асрын хамгаалагчдын үүрэг бол энэ дээр маш чухал. Ерөөсөө хүүхд бол нэгдэр нэг ихэнх цаг нь сургууль, а нөгөө цаг нь бол гэр бүлдээ зарж байгаа. Тийм учраас бол хүүхдийн ирэх ханд өрчөгдөж гэнэ үхээр саяхан хийсэн одоо болгон туяа сайдын хийсэн судалгаагаар бол үндсэндээ гэр бүлийн орчинд энэ хүүхдийн ирэх өрчөгдөж байгаа гэмт хэргийн асуудлууд гарч байгаа гэмт хэргүүдийн чинь хүчирхийллүүд чинь 70% нь гэр бүлийн орчинд үлддэгдээд байна гэсэн ийм статистик судалгаа байна шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлөөр бид нар одоо яг өнөөдрийн энэ одоо хилцэж байгаа батлагч байгаа энэ маань бол ингээд Монгол улсад бол энэ За булган тай сайд нэмч хариулъя. За мөцсөг гүшүүн маш зүв асуулт ярьж байна. Би бүр ингэж бодод таамаа. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв сэтгэл зүйн эрүүл мэндийн үндэсний хөтөлбөр 2019 онд дууссан бил. Түүнээс хойш одоо шинжлэгдэж гарсан юм уу гүмүү бүүмэд. 2021 онд би одоо гүшүүний хувьд энэ хөтөлбөрийн эрүүл мэндээр сэтгэл зүйн эрүүл мэндийн дээр төсөв санхүүжилт тавих гэхээр хөтөлбөр нь дууссан гэдээ мөнгө тавьчихлахгүйсэн. Хувь гүшүүний А гэтэл ковидын үед дэлхийд даяараа сэтгэл гутрал, сэтгэл зүйн эрүүл мэнд маш том асуудал болоод салбар салбарын онцлогоор гаргасан байж байгаа. Гадаад иргэн яам гэхэд гадаадын гадаад иргэн яам гэхэд 20 цагийн онлайн утас гаргаад хүртэл гадаадад байгаа элчин сайдын яамны манай ажилтан сэтгэл гутралд орох юм бол сэтгэл зүйн хувьд тавгүй юм бол ишгэ залгаараа гэдэг. Бидэнд одоо яг үнийг хэлэхэд одоо сайн сэтгэл зүйч бол цагийн 400-500 мянган төгрөг болсон гэсэн. Бид нэр Яг одоо ажлын байр зарлал, чадхатгаараа сургууль дээр, нийгмийн бүхэл байгууллага дээр улсын хэмжээнд 4000 гаруй сэтгэл зүйч ажиллаж байна. Хууль эрх зүйн орчны хувьд ч гэсэндээ бас амаргүй. За ямар ч байсан бид нэр энэ хүрээнд одоо нийгмийн ажилтаа ажиллаж байгаа. Тэгээд дээрэс нь сэтгэл зүйчийн энэ сэтгэл зүйн асуудлыг ганцхан хүүхдийн гэхгүй улсын хурал дээр, эсвэл нийгмийн бодлогын байнгын хорондорч байдаг юм уу? Нэг сонсвол яасан юм бэ гэдэг нэг юм санал байгаа. Ганцхан хүүхдийн гэлтгүү. Одоо гэр бүлийн хүмүүс хатуу хамаатан садан бие биенээ хүчирхийлж гэн алж гэн энэ төр гэдэг бол одоо нийгмийн сэтгэл зүй тийм амар гутралд орцсон байна л гэсэн үг. Одоо сошиалос бидний дараа дүн ч юм уу зөв ч юм уу мэдээлэл аваа сууж байгаа тэр үн дээр бол санал нэг байна гэнаа. За дэрэс нь таны асуусан асралт гэр бүлийн хувьд хүмүүс нөгөө энэ хүүхэд үрчлэгтэй бас их андуу байдаг. За асралт гэр бүлийн хувьд бол бид энэ хүүхдийг өсөж торнуулахад гэр бүлийн аль хор орчинд байвал зүгээр байна. Нэгдсэн журмаа нь одоо манай хүчил өнөрөл төв 150 гаруй хүүхдтэй. Уг нь олон улсын одоо жишгээр биднэрт айлхаар юм олон нэг дор байлгах биш. 40-50-аас илүү байлгаар нэгдүгээр байх хэрэгтэй. Тэгээд За баярма 83 дугаар микрофон. За мөгцөг гүшний асуултанд хариулъя. Гэр бүл төвдөө хүүхд хамгааллын тогтол цаг бүжүүлэхийн үрээнд бид нар асралт гэр бүлийн асуудлыг шинээр бол ярьж байгаа. Энэ бол хүүхд хамгааллын үйлчлэгийн бас нэг хэлбэрээ гээд. За одоогийн нийгмийн халамжийн тухай хуулийн дагуу бол гэр бүлийн тухай хуулийн 25 заасан одоо хүүхдүүдийг гэр бүлийн хүчирхийллийн хохирогч хүүхдүүдийг гэр бүлдээ асран халамжилж байгаа иргэдний зохицуулалттай асуудал байгаа. Тэгээд журам хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын тушаалаар хүүхд тасрах хувилбарт үйлчлэгээний журам байгаа. Одоогоор бол энэ үйлчлэгээнд бол 243 хүүхэд нийгмийн халамжийн тухай хуулийн дагуу одоо хамрагдаад үйлчлэгээгээ одоо аваад явж байгаа. Тэгээд санхүүжилтийн хувьд бол нийгмийн халамжийн тухай хуулийн байнгын асаргааны хэмжээ нэмэгдсэн 275 мянган төгрөгийг одоо аваад явж байгаа. Тэгэхээр бид энэ хуулийн төслийг дагаад нийгмийн халамж тухай хуулийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулж энэ хүүхд тасрах хувилбарт үйлчлэгээний шалгуур үзүүлэлт болон одоо хамгааллын үйлчлэгээ байнга гасран хамгаалах энэ үйлчлэгээний зардлыг бас тооцдог байх энэ зохицуултуудыг бас шинээр оруулж байна. За тэгээ хүүхдийн үндсэн
эрхийн асуудал гэхээр хүүхд хамгаалалт бол хүүхдийн үзэл бодлоо илэрхийлэх хамгааллын үйлчлэгийн тхийн саналаа илэрхийн асуудлыг бол үндсэн зарчимд оруулсан байгаа. Тэгээд нийгмийн ажил үйлчлэгээний бүх шатнд одоо энэ хүүхдийн эрхийг харгалзаж үзэх одоо тусгай хэрэгцээтэй хүүхдэд бол өгөөний хилмэрч одоо энэ тоноглолт хөрөмжийг нь одоо оруулах энэ асуудал гэдэг нь нэмэлтээр зохицуулсан байгаа. Тэгээд хамтарсан багийн одоо ажил үйлчлэгийг эрсдэлт нөхцөл байгаа хүүхдэд дотор хойлох, дээрэс нэмээд хамгааллын энэ үйлчлэгийг анхшинтанда үзүүлэхэд бол санхүүжилтийн шууд олгох, урамшууллыг нь тооцох асуудлыг бол энэгээр нээлттэй оруулж ирчихэж байгаа. Хамгийн гол асуудал бол яг хүүхэд хамгаалал гэж юу вэ? Хамгааллын үйлчлэгээ урьдчилан сэргийлэх үйлчлэгэндээ тухайн гэр бүлтэйгээ хамтарсан баг маань ажиллах, энэ ажиллах үйл ажиллагааг нь за одоо Балжинмын Баяр сайхан гэсэн асуулт.